Facebook буюу нүрээ ном болон олон түгэрмдэг энэхүү хэрэглээнд 600 мянган гаруй хэрэглэгчтэйгээр Монгол улс 102 дугаар байрыг эзэлдэг хэмээн намайг ярьж байх зуур улам нэмэгдсээр байгааг дуулгахад таатай байна. Үүнээс Клабын 0 хошуугоо цорвойлгож идсэн хоол будсан хумсныхаа зургийг даруулж хамаг гоё дээрээ тавьчаад би шал царай муутай байгаа ёстой гэж бичдэг бүсгүүчүүд 49% эзэлдэг бол сагс хөл бөмбөг улс төрөөс болж найз нөхдөө мартан алаан болдог. Хөөрхөн охидын зурган дээр өдөр шөнөгүй эцсийн хүчээ шавхан лайк дардаг эрчүүд 51%-ийг эзэлдэг. Олон янзын фэйсбүүкч дунд тоглоомчид, копидогчид, сенсацлагчид, лайк гуйгчид гээд 18-аас 34 насны идэвх чармайлттай хэрэглэгчид 70% байдаг юм байна. Харин та тэдний аль нь вэ? Ой. Юу вэ? Машин. <laughs> Ямар машин бэ? Аа, нэвтрүүлгийн өнөөдрийн дугаараас эхэлж бишээ. Дараагийн дугаараас ивент тэтгэх нэг машин оруулж ирдэг компани л байна. Мөрөж. Манай нэвтрүүлгийг одоо бас наадам болж байгаа хүмүүс машин тэргээ их заръя гэж байгаа дистрибьютор компаниуд маш олон байна л даа хаа. Тэгээ маш олон компаниуд над руу та нэвтрүүлэг чинь ивент яа та нар бас Facebook-ээр их гоё нэвтрүүлэг хийгээд байна те гэдэг хэсэгтээ одоо яхтай ярьд мөрөөдөж байгаа мөрөөдөж байгаа. За ингээд энэ удаагийн зочноор Facebook эрхмүүдийн зочноор iStop хамтлагийн Хеги. За ямар ч байсан Хагидаас эдгээд ирсэнд нь баяр хүргэе. Баярлалаа. Интернетээр л өөрийн чинь царайг чинь харж явлаа гэдгийг чинь харлаа, ирлээ гэдгийг чинь үзлээ. Хэзээ яг ирчв? Аа, ирээд 11 хонож байна уу? За бүр эдгэцэн. 85% та эдгэрсэн. Маш сайхан. Болж. Одоо эх орондоо ирсэн, тэгээд 6 удаа хиймийн тариа илгэнэ. А энийг хийлгэсний дараа 200% айлтгана. Оо сайхан сайхан тий. Жаргалан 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 эрүүл энхийн хийн жаргалан тий. гэж тий. Сайхан эрүүл байх юм бол бүх юм бүтэхээр байгаа зогшин. Бэлгийн дарамтанд өртөж гинүү хаа? Аа? Бэлгийн дарамтанд өртөж гинүү. Аа. Нэвтэхгүй шүү дээ. Тийм үү. Би бэлгийн дарамт гэж юу хэлж юм нөө гадаа энэ модны нөгөө сперм биш үү? Тэр чинь ингээд цагаан юм хийсч тэр чинь модны юу гэж байгаа шүү дээ. Тэгээ тэр тэрийг хамгийн гол нь урд нь бол тэгэл тэрэндээ нэрвтдэг байсан шүү дээ. Энэ цагаан юм өмнө дээр ядаргаатай юм. Шатааж матааж тоглоод. Хамар амар. Тэр чинь ингээд ядаргаатай ингэх тусам энэ ямар юм бэ? Энэ дээр тэгвэл улам наалдаад тэгээд тэр чинь ингээд юм шүү дээ. Аа чамд зориулаад рок попийнхан энэ тэр тоглолт хийгээл те. Хип хопо тоглолт хийгээл хошин шогийнхон бас тоглолт хийсэн гэсэн үү? Зохиолын дуучдынхан болсон гэсэн үү? Хошин шогийнхон болсон гэсэн үү нэг яриа гараад ирсэн. За тэр үед бол тэгэл хэвтэрт байсан шүү дээ би чинь. Хэвтчихсэн яг босмоор байдаг те. Одоо зөвхөн тэр балиар хортой тэр морфин гэдэг тариа тариад морфин гэдэг юм уулгаал байсан. Тэгэл найз нөхөд маань харангийн чук ах, гүр азрах те. Тэгэл анууш гантлага тэгэл манай хамтлагийнхан маань миний эхнэр бүгд маань зүтгэсэн. Тэгэл рок попын ах эгч нар болон ах дүү нарт маш их баярласан. Аа мөн шинэ үеийн бой ахтай бол маш их баярласан. Шинэ үеийнхэн те миний нутгийн төмөр замын ах байна, дүү нар байна бас те найз маань тэр шинэ үед байна. Тэгээд энэ тоглолтод ерөнхийдөө маш олон хүмүүс ирж те үзсэн, мессеж бичсэн. Энэ хүмүүстээ маш их баярласан. Сэтгэлийн хүч гэдэг нь хамгийн их үйд юм байл шүү дээ найзаа. Ер нь хүний 8 сонирхож байна уу? Ер нь тийм хүний 8 8 Биш би хөл бөмбөг ярьж байгаа юм л да. Энэ хөл бөмбөгийн цэцгэлгээ солилцоо тий. Сагс максны солилцоо солилцоо энэ бол бас тий. Шууд аймар хүний 8-аар нь ойлгоцсон юм шиг. Харин юмыг одоо ингэ гүн ухаанчаар битгий хандаач гэж хэлж байгаа л да. Ер нь одоо нэг сайхан хөгжилтэйгээр асуугаал хүний 8 ер нь хэр сонирхож байна хөл бөмбөг тий. Үгүй ээ би одоо хөл бөмбөг уулын сонирхож ирсэн шүү дээ. Нэг хэсэг хүүхэд байхдаа Пелегээс авахуулаад тий Марадона Руди Гуллит гээл хэдэн он юм бэ? 7 8 жилийн өмнө юм уу? Гэнэт тэгэл бас хөл бөмбөгт бас хор байдаг тий. Энд нар чинь дандаа хор жүжиг үзүүлдэг, унаж барьж байгаа жүжиг мүжиг гэхээр сонирхоо больчихсон. Уул нь бол их гоё спорт гэдэг жисэн. Баавраас барай гэж юу юм? Гэшээ барай хийжсэн үгс чинь баар надаас барай гэж юу юм гинэ. <laughs> Янз янзын барай байна шүү дээ. Хаги. Судасны барай, толгойн барай, цэгэн дээр нь дарна тий. Тэр хаги. Пүүзний барай. Зөндөө байсан шүү дээ надад. Одооны залуучууд бол маш гоё байна шүү дээ. Бүх юм ил байна тий. Бүх юм нь ил тод болсон. Дээрээс нь интернет. Энэ телефон одоо юу гэдэг бүх юм л хөгжсөн, тийм үү? Аа, энэ нөгөө нэг. Одоо чи ер нь юу гэж боддог вэ тэднийг? Одоо залуучууд их хэрэглээд байх шиг. Одоо л тэрийг болих хэрэгтэй шүү дээ. Зүгээр л та хүмүүс чи жоохон ярьж үгүй л дээ, хор хүмүүлийн залуучууд. Эрүүл байх нь хамгийн гоё шүү дээ. Эрүүл. Одоо энэ бол хор үсттэй хагийн. Хор шүү дээ. Зүгээр Энэ хор хөнөөлөхгүй нэ. Хөхүүлж чинь оюун ухааныг тэр үед нь сайхан болгоно. Тэрний дараа тэр хүн чинь яах юм бэ? Тэр нь байхгүй бол өөр хүчтэй юм хэрэглэх гээд байна. Кинон дээр зөндөө л кино байдаг. Аа, чи сая эмчилгээнд хэдэн сая төгрөгтэй яв? 15 сая төгрөгтэй явсан. Тоглолт хийгээд үү? Тийм. За Тайланд явъя гэж байсан шүү дээ. Бумрунград руу тийшээгээ явъя гэсэн. Дан нэг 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 гэдэг газар руу очисон бол би чинь будаагаа идсэн. Тэнд өстө баларж байгаа. Хүмүүсээ солиулаад ирэх үү те. Хот хотын арганд ордог хүмүүсээ солиулаад. За нэ болоод. Хүмүүс гоё урмын хүүхдээ сайхан мессеж биччихсэн үү? Аа, маш их. Тийм үү? Тэ. Зөвхөн би одоо энэ хор тавдрыг туссан биш ээ. Маш олон хүмүүс хор тавдар туссан. Манай ерөн судалгаа хийсэн энэ юуных вэ? Энэ нийгмийн эргэлтнийх юм байна. Японд энэ ялангуяа Тэгээ мөнгө хүрүү. Мөнгө хүрээгүй шүү дээ. Тэгээ чи одоо бол ямар ч 85% хүүхдээ итгэцэн байна. 60 сая 60 сая эмчилгээ авахгүй юм ба. Аа за. 60 сая эмчилгээ. Аа, энэ нь 50 хоног хийгдэн заяа. Тэгэхэд би 15 сая төгрөг. Дээрэс нь нааш охин амьтнаас нэг ганц 2 саяыг аваад 18 сая төгрөгийн эмчилгээ хийлгэсэн. Тэгээ ерөнхийдөө ирсэн. Тэгээ Япончууд үл эмчлэхэд харин гайгүй юм биш үү? Хор тавдрыг 18 саяар эмчилж чинь гэвэл. Намайг хамгийн гол нь Монгол хүмүүс маш их дэмжсэн, тий. Халуун сэтгэл гаргаж намайг маш их дэмжсэн учраас Япон тэр эмнэлэг маань за энэ хүн ер нь хэрэгтэй хүн юм байна. Тий. Энэ угаасаа юм хэрэгтэй хүн юм бол энийг эмчилье, хүндлэлт үзүүлье. Япон ашгүй тий. Япон хүнийг эмчилдэг тийм эмнэлгийн хөнгөлөлтөөр эмчилж байгаа шүү гэсэн. Хүмүүс надад тэр нөгөө нэг даатгал маатгал байхгүй юм чи. Тий. Тэгэхдээ маш их баярласан. Хүмүүс маш их баярласан. Надад маш их сэтгэл гаргасан хүмүүстээ маш их баярласан. Намайг урмын үгээр дэмжсэн. Намайг уйлуулсан. Тий. Намайг эдгээсэй гэсэн бүр чин сэтгэлээсээ ингэсэн хүмүүс маш их байдаг юм байлээ гэдгийг би энэ сэтгэлээрээ маш их мэдэрсэн. Би одоо ах гоё юм аа гэ. Би бол тэр чигээр пью пүх үх 100 хүн 97 нь хурдан эдгээрэй гэж ивэл намайг 3 нь хурдан эдгээрэй 97 бүү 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 Тэг хамгийн түрүүнд явна. Тэрээс хамгийн түрүүнд. Тэгээ бүр эсрэг дуу хий. Эмбагийн дуу хий. Бүх оддын. Өмнүүд орсон бүх хүмүүс ээ эмба дараараа гинтэ. Хурдан яваарэ гэдэг юм аа. Дахилтын нөгөө Гуччи Армани сонсдоггүй хүн л болох байлгүй. За тэр жаахан. Тэр Facebook дээр хэр орж ийн хэр ашиглаж хэн дээр лайк майк дарж ийн. Ороод сайн байцгаана уу гэж юмаа бичин тэгэл хүмүүс бичдэг. Тэгээд ингэх гэлээ миний тархи толгой хөвдөх юм аа. Одоо барьж байгаа утас маань тий. Одоо барьж байгаа утас маань түрүү харсан шүү дээ. Хор багтаа. Ерөнхийлөгч тэнийг дэмжиж чинь. Нэ? Аа, энэ чи манай талын юм байна шүү дээ. Тийм шүү дээ. Аливаа нэгэн буурьтай суурьтай дээр байдаг дээ. Гоё улс төржлөө дээ ойлаа. Одоо улс төржлөл гэх хэрэгтэй байлаа. Байраа солилцсон Зүгээр л Би зүгээр л би судалгаа хийж байна тийм үү. Би таксиныхаа жолоочоос асууж байна, хүмүүсээс асууж байна, хаагийнхаас асууж би судалгаа хийж болохгүй. Болно шүү. Иргэн хүнийхээ хувьд. Гэхдээ нэг үе бодвол уул нь миний нүд сохоршоогүй л байгаа юм. Сохорцсон гэдэг юм. Үгүй ер нь хүмүүсийн нүд нь одоо нээгдсэн байлгүй дээ арайч дээ. Тэ? Хүнийг хараад энэ сайн хүн байна. Энэ муу хүн байна ч гэдэг юм уу. Энэ зөв хүн байна, энэ буруу хүн байна ч гэдэг юм уу. Ер нь. Аа зөв ардчилсан нийгэмд амьдарч байгаа юм чинь гоё. Үгүй маань нам яриагүй шүү дээ. Маань бол зүгээр хүнтэй уулзаад энэ хүний бодол зөв бодолтой хүн байна. Энэ хүн буруу бодолтой хүн байна. Тэ жишээ нэг хоёр үг солиод маань мэддэг болцсон. Мэддэг болж байна. Тэ? Би одоо тэгэхээр зөв байх ёстой. Тэгээд өөрөө юм бодолтой. Тэ? Зөв сэтгэлтэй байх ёстой. Ер нь бид нар бид хоёрын хийж байгаа нэвтрүүлэг нэг хамгийн харамсалтай нь ивент итгэж байхгүй. Ямар ч ивент гэж байхгүй нэг сэтгэлээрээ хийж байгаа. Тэгээ хүн сэтгэлээрээ юм хийгээд тэгээ муулуулнаа гоё те бид нар ч гоё ягаа сүлээд. Тэгэл одоо амьдрч л байна да хааг юм. Энэ замаар яваагүй ш явсан шүү дээ найзаа. <laughs> Тийм үстэй. Студид дуу бичүүлэх гэж яадаг байлаа. Тэ? Нэгнийхээ пүүзийг зараал очиж нэг аяа хийлгэдэг. Аранзаах гантар хоёр бас. Тэр миний пүүз гэсэн. Тэр миний шууд хуруулж байгаа л дийлэгдэл бол. Тэгээд Тийм л сэтгэл хамгийн гол юм хийх сэтгэл те. Тэгээд дараа нь студид очиж дуугаа бичүүлнэ орой үжийн цагаар те. Шөнө оройн цагаар 102.5 студ хийлэгдсэн би байна. Юуг нуух юм те. Тэгээ хамгийн гол нь бичил элэгч. Цагийн сайханд бичээ сууж. Тэ бичээ сууж илаа. Пүүзний мөнгөд овч авчихсан бичсэн л байж лээ. Энэ сайхан үе байна шүү дээ. Тэгээ Байна байна. юм Пүүзийг яасан бол гэдэг бодсон чи та. Пүүзийг яасан гэсэн би тэр пүүзийг хүний юмс пүүзийг хэн авч байна гэж бодсон авч байгаа хүн байна. Аа тэр дараад мөнгийг ярьж байна. Гэхдээ мөнгө угаагдсан байгаа юм. За, баярлалаа Хаги. Зүгээр гоё сэтгэлээсээ сайхан ярилцаад бид нарыг хүн тоож үзвэл тэр л үз. Зүгээр тэр л үз гэж бид гурав бид хоёр анхаа бид хоёр тэгж яриад байна. Тэгээ миний найз ямар ч байсан чи миний найз ямар ч байсан сайхан эдгээд ирсэн байна. Уран бүтээлээ хийж гин. Хагалгаанд орсон ороогүй миний чи 200 саятай 280 Орсон биз саятай дээ. Ороогүй шүү дээ. Харах уу? Ороогүй юм уу? Ороогүй шүү дээ. Харах уу? Харъя л да. Ямар шүү дээ. Аа яа. Энэ бол 11 оных шүү дээ. За. Хагалгаа 11 оны хагалгаа. Ходоодын маань тайрсан тий. Сая бол зүгээр мань хавдар тусаад яасан чинь гэнэт ийм гарцсан баг. Аа. Ийм. Аа. Тэгээд энэ туяа аппаратанд орсон чинь алга болоод эхэлж байна шүү дээ. Айгаад хавдар нь айгаад боли аагаа боли боли таны биенээс гаръя үхье гэдэг тийм байлээ. Тэгээд нэг ийм одоо ингээл хүн хавдар туслаа гэж анх сонсоол Хаги тий. Тэгэл нэг өнөө маргаашгүй ч юм шиг санагдаал тий. Мань ерөөсөө өнөө маргаашгүй гэж бодоогүй. Ерөөсөө бодоогүй. Надад байгаа Аа нас. Би надад байгаа нүхэн гарц аливаа юм нүхэн гарц гэж байгаа би заавалчгүй идгийг нь харж байгаараа би итгэчээд ирнэ заа юу гэж би эмч нарт хэлээ гарсан шүү дээ. Би юу л аль хэзээ гэрээсэл мэрээслээ уйлж мэл бичээд би ч та Тэгээ хүнд нэг бас бахархмаар юм байгаа нь болохоор ийм их олон нэг бас ард гараад ингээд сууж байгаа юм. Сайхан сайхан байна та. А түрүүнээс хойш хатвчин сууж байгаа шоудер үгчиг л байлаа. Ганц юм асууч. Одоо яг юу их чинь? Одоо эхийн сэтгэл гэдэг дуун дээр клип байна. Сая цаг ирлээ гэдэг дуун дээр клип хийсэн. Тэгээд эхийн сэтгэл бүгдийг уучлал. Ер нь өөрийн гэсэн уран бүтээлүүд дууссан байгаа нэг 13 дуу хийсэн. Хэлснээ хийн өстэй. Дууссан. Тэр асуулт асуусан шүү дээ. Тийш харж гарч байгаа. Өөр юм хийх чинь үү? Хүүхэд хүүхэд те? Одоо хоёр дахь болох гэж байна. Аа за. Муу ямар гоё юм бэ те. Хийцэн байна те. Одоо хөөрхөн Юу хийх чинь хийсэн. Аа за. Баяр хүргэе. Баярлалаа. Сайхан тий бие эмчлүүлнэ, бие эмчлүүлэх далимдаа хүүхдээ хийчихнэ. Хүн гэж бас юм бодож явах юм да. Анхаа минь, анхаа минь, анхаа минь. За би Одоо энэ гизэдэх байгаагаа анхаа. Гараад ирнэ би чинь тэвэрлээ гэхэд би дахиад амьдрын шүү дээ. Явах болоогүй байна. Явах болоогүй байна. Хүн ер нь өвдөх үедээ юу боддог, юун дээр алдсан байдаг гэдэг утгаар тэ би ер нь алдаагаа засч ер нь маш их юм хийсэн. Тэгээ 13 дуу хийсэн. Энэ 13 дуун дээр бүгдэнд нь клип хийнэ. Дуусгана. Тэгээд цомгоо хэвлэж авчирна. Аа үнэгүй тоглолт хийнэ. За. Энэ сайхан халуун сэтгэл гаргасан хүмүүстээ баярлалаа гэдэг. За. Тэг хамтлагаараа хийнэ. Гоё те. Тэр үед хоёрын яриад байгаа шиг жинхэнэ спонсор одлоос. За би ивент тэтгэе. Нэг спонсор манайх болъё за. За баярлалаа. Нэвтрүүлгийн цаг маань ч гэсэн дуусчих шиг байна. Тэгээд миний найз ямар ч гэсэн хурдан эдгээд ирсэнд баярлалаа. Аа. Мань ер нь мэдээлэл өгөөгөө яваал байгаа юм те. Тэгээд найзтайгаа таарснах. Ер нь үнэн мэдээллийг өгье те. Тэгэхгүй бол ээж маань тэнд ингээд сэтгэлээр унасан. Миний эгөө чамааг одоо хүмүүс тэгээд ингээд энэ. Яг окей. За. Сайхан сайхан. Амжилт хүсье. Хоёр хоёр гоё болно. Баярлалаа. Ивент гэж олдно гэж юу? <laughs> Гоё болно гэж яг ивент гэж. Үгүй өшөө гоё болно. Гэтэ яг үнэндээ бол би үл жоохон тийм бардам байхгүй. Ер нь бардам. Би бол нэг менежер дээр очиод царай алдаад ингээ маа нэвтрүүлгийг ивент тэтгэээч гэж. Ман чам мэднэ штэ болоо штэ хоёулаа лагер дээр тиймээс яргаатын бөөгөнд лагер дээр ман чамтай өглөө холбоо орой холбоо. За эдгээр хүмүүсийн хувийн яриа өрнөж байгаа Facebook хэрэгмүүдээ дараагийн дугаарыг хүлээн авч үзээрэй гэж би энэ дугаарыг өндөрлүүлж байна. За баярлалаа. Та бүхэнд хэлэхэд амьдрал сайхан гээд нэг гоё дуу байгаа. Тэрийг сонсоорой. I stop амьдрал сайхан гээд. Амьдрал сайхан байлээ шүү. Амьд явах хүмүүстэй уулзаад те. Явж амьдрал сайхан юм билээ. Тэр ядуу задуу амьдрах нь хамаагүй. Амьд байх нь хамгийн гол. Эрүүл амьд явах нь чухал тий. Багын явдал санагдав байна. Facebook-ийн тухай хэдэн үг copy like share rap MC болдогоос мань арай дэш. Гуцсан хүмүүс эзэн хоолоороо октод нь чек. Бусдын төлөө буян бол эвгүй зураг share хий. Бүх юм шиг өөрийн хатад тараагаараа тэгэхээр ээж тайртай юу эсвэл баяжин шүү гэж мэгээд багын нойлд оцой цорвож өөрийгөө авч та кий согтуу зургийг найз нүдээс авч Толи баста ер нь нэрбин зэрэг мэрэг авчаарай лайкаа саятан болсон гарууд овчоодаасаа башчаа статусаа single болгоод октод руу poke. Дадин сэтгэлийнхээ араас бандсан хүмүүс.